Тэрбум болон үндэсний хөдөлгөөний хүрээнд Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дараасаа Дуатар өнөөдөр улс төрийн намуудын төлөөлөлтөд мод тариллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан Тэрбум болон үндэсний хөдөлгөөний хүрээнд улс төрийн намууд болон иргэний нийгмийн байгууллагуудын төлөөлөл 2 дахь удаагаан Баянгол агропаркт мод тарьж байгаа нь юм аа. Монгол ардын нам, арчилсан нам, хөдөлмөрийн үндэсний нам, Монголын уламжлалын нэгдсэн нам зэрэг 15 нам эвсэл мөн иргэний хөдөлгөөн, байгаль орчны иргэний нийгмийн байгууллагууд Социал демократ залуучуудын холбооны төлөөлөл оролцож байна. Цөлжилт гэхэр явагдаж байгаа, тоосчилт ихтэй. Тийм учраас энэ бүгдээс одоо хамгаалах цорын ганц зарвал энэ мод тарих ногоон байгууламжийг нэмэгдүүлэх. Улс төрийн нам хүчин үл хамааран ийм ногоон юмнэр эх орондоо хэрэгтэй юмнэр бүгдээрээ зовж мод тарьж байгаа нь бол одоо эрг гой дохиол гэж бодож байгаа. Улс төрийн нам хөдөлгөөнөд гэхгүй одоо бүх байгууллагууд бүх иргэд бол маш таатай хүлээж авч өрх гэрүүч гэсэн бас хашаанда их мод тарьж байгаа шүү дээ. Тэр мод үндэсний хөдөлгөөн уур амьсгалын өрчлөлтийн нөлөөллийг бууруулах, цөлжилтийг сааруулах, ой усны нөөцийг хамгаалах, чухал хөл хөв нэмрээ оруулах, ажлын байрыг олноор бий болгох зэрэг эдийн засгийн ач холбогдолтой гэдгийг онцоллоо. Тэр уур амьсгалын өрчлөлт дэлхийн хөдөлгөөний өмнө талраад байгаа энэ том сорилт төрхшөлийг даван туулахын чиглэлээр бас ард иргэдэд соён гэгэрэлэх нийгэм зүүн мэдээлэл, иргэ мэдээлэл өгч чиглэлд сонтож ажилласаа гэж ингэж хүсэж байна. Энэ хүрээнд Баянгол агропаркэд нийт 250 мянган мод тарьж ургуулхаар төлөвлөж байгаа бөгөөд үүний 10 орчим мянгыг энэ хавар тарих юм аа.